Сайн байцгаана. Та бүхэн хоройтой бүсэд орж ирлээ. Чамтэл. Шуурхай мэдээ дуулгыг. За амьтдад дээр туршилт явуулж исэн эрдэмтдийн сорилт бүтцүүлсний улмаас зомби вирус тархаад байна гэсэн мэдээлэл ирж байна. Тэгэхээр бид нар эндээсээ гараад би нэг рүү явах замд энэ таван шун байгаа. Онлайн. Тэмээ чимээгүй бэ. Тэнд гэрэл. Ано. Гана. Чамд яа влог хийх вэ? Өрөө үтэн гэрэлтэй бай. Шар байна, могоон байна, улаан байна. Аа. Нэг хоёр гурав. Бид хүсвэр бүрээс 3 зомби боо. Заа, энэ хүний 3 зомби шүү. Энэ нь штэ сургал мага. Хөй хөй. 3. Дэш үхсэн, үхүү дош үхсэн. Дэш үхсэн, үхүү дош үхсэн. Хэсгад, хэсгад! Нашир, нашир, нашир. Нашир, нашир. Нашир, нашир. Нашир, шитэрэ, нэгэм, шитэрэ, нэгэм, шитэрэ. Чимээ чагнад, чимээг үүрнээ. Хүгдаалгүрэй амжилтай бүйдэг. Зам байдуу. Зам байдуу.